Microphone thing гэдэг юм уу charter гэдэг юм. Microphone thing гэж штэ. Microphone thing чинь бол цог юм нөхөхгүй. Аха. Microphone thing чинь дараа нас радио дээр бий гэдэг болсон байсан штэ. Нэг хэсэг. Хитрэс гоё байсан шүү. Тэгээ ийм байсан бол бүр гоё болох байсан л та тий. Тэр радиороос өөр юм байхгүй. Өөр юм байхгүй. Иж утсаас аваад нэг нэвтрүүлэг чинь залангуутаа тэмгүүтэ фристайл хийгээ. Тэсэн чинь буцаагаад маргааш нь нөлөө над руу яриаггүй юу. За чамайг телевизэн нэвтрүүлэгтээ орж гинэ. 3 гартаа би зэрэг үзчихсэн шүү дээ. 3 2 1 бүгдэн чинь 50 цаг өдр гэж үгээр л. Нөгөө хоёр жижигэн гараад байна. Аа. Өндөр баг зодчих гээ. За эхлэе. 4 3 2 1 Сайн байцгаана уу? Street Dreams final дугаар яг одоо та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Манай final дугаарын зочноор BAT яг одоо хүрэлцэн ирсэн байна. За тэгээд BAT-г өрсөн шалтгаан гэвэл BAT анх одоо microphone thing тэмцээнийг санаачилж хийжсэн. Би тэр тэмцээнд оролцсожсэн. Яг тэндээс бас миний оролцоод би төрүүлжсэн гэж төрүүлжсэн. Тэгээ яг тэгээд тэндээс BAT надтай хамтарч дуулах, цаашаа бүр хамтарч ажиллах саналыг тавьжсэн. Тэгээ эхний цомгийн миний яг хамгийн анхны цомгийн эхлэл тэндээс тавигдсан. Одоо эндээс шалгарсан оролцогч надтай хамтарч дууин. Магадгүй би тэр оролцогчийн цомгийн цаашаа продюсерлах ч юм билүү. Хэн мэдлээ те. Авиаста байвал. Авиаста байвал тий. Яг тэгэж одоо би яг авиаста байсан. Тэгээд яг тэр тухайн үед бол чамаас өөр хүн ихээр байгаа юм да. Тэгээд өөр авиаста байсан бол бас сайшаа явах ч үсэн билүү яаж гэх юм. Гэхдээ тэр үед бол яг хуу микрофон фин гэдэг бол анхных л муудаа ер нь бол Монголд. Тэгээд тэрэнд орж байгаа оролцогчдын тоо бол их байсан. Гэхдээ бол жи бол өнөөдрийг хүртэл ингээд эрчимтэй ажиллая гэж яваад өнөөдөр урлагийнхаа одоо тайзан дээр өчнө олон гарцсан энэ хүн гэдэг чинь тухайн үед авиаста байсан болол сонгол шалгаруулалтанд төрүүлсэн байж тэ чи. Болдог бол бичлэгийг олоод жигийн анхны бичлэг яаж оролцсон нэг олоо харахгүй юу. Тийм нэг одоо тэр бичлэгтэй архивд байдаг баг тийм. Тэр юм олж авал. Манай хитийн одоо манай найз байсан талигач маа Давкагийн бол урын санд байгаа хүү нь одоо тэрийг бол бүгдийг хадгалсан байгаа гэсэн. Хүү нь бас Давкаг явьж байгаа шүү дээ. Тий, тэрийг одоо нэг эргээд үзүүлэхдээ бас их гоё баха. Десант байна тий. Намаад хийхэн оржлаа. К орж байгаасаас ингээд миний мэдхээр бол санджаагаас. Ер нь яг тухайн үеийн яг рэп оролцсожсэн, рэп сонирхчсэн өшөө цаашаа рэпер замны гэсэн бүхэл залуучууд microphone thing-д оролцдог байсан шүү дээ. Тэ. Ер нь бол яг microphone thing шиг яг н street dreams-эс одоо тодорч үлдсэн нэг ялгч маань одоо бас microphone thing-д би орж ирсэн шиг бас өшөө цаашаа бас ингээд цаашаа амжилттай явах байх гэж найдаж байна. Тэгээд ямар ч цаа хойлоо бичлэг үүсэж эхлэх үү. За тэгээд нийт оролцсон оролцогчдоос 22 оролцогч яг энэ сорилд шалгаруулж авч үлдсэн. Аа тэгээд 22 оролцогчдоос маань 16 оролцогч өөрсдийнхөө видеог явуулсан. 6 оролцогч маань видеого явуулж байна. Бүр видео клип хийсэн юм уу? Гөө гөө юу надад утсаараа видео гэж явуулж байгаа байхгүй. За. Ямар ч сан бас видеого явуулж амжаагүй 6 оролцогч бас үзэгчдтэй бас мэдээсэн зүгээр болоо гэж бодож байна. А эпоч видеого явуулж амжаагүй. Уг нь эпочос эпоч гэдэг залуу бас маш их зүйлийг уг нь харж ирсэн. Даач харамсалтай нь одоо ар гэрийн байдлаас болоод видеого явуулж удаа чадахгүй нэ гэд мэйл бидэрт бичсэн байгаа. Тэг ямар ч сан эпочтой цаашдынх нь одоо өөрийнх нь одоо сонирхож байгаа энэ замналт нь бас өндрөөс өндөр амжилтыг хүсье. За тэгээ эпочос гадна MG Reel, Гоц, Аялагч, Big Bob, Батүлзий гэсэн эдгээр 6 оролцогчд одоо видеого явуулж амжаагүй ч юм уу видео нотогтлоо бид нэр ирээгүй байх. Тэгээд харамсалтай байна. Гэхдээ бүгдээрэнд нь бас амжилтсэ та нар мэдээж хэрэг чадвартай бас бусдаас ялгарх онцлогтой байсан. Яг явуулчихсан чинь дата дууссан юм биш үү сте өөрөө. За гүү хэлгүү лээ. За эхлэх үү? За үзье. За үзэж эхлэе. За эхлэх. За эхний оролцогч. Тэгээч тоцсон хипхопд тоцсон тэгэхэр би тоцсон хуцаар би гойсон тэгжих тоцсон хатга бацаа хоёр мэдсэн тэр бол тоц би бин үцээ тэр үдөнг жарнас хурцээ тэнгэр тоот гэж ясны байв хэмдэг тэгтэг бум гайд тэр тэр тэгэдэл чигэлдэг юм тэр гүлэн чигэлдэг биш их төс юм эмнэ бүтгэ бүтгэ содод гэхээс нь дуртад нь сурж ирсэн дүгэ би гоцгийг нэргүдэгтэй дүгэйгэ дүгэж чигэлдэг гээд тэт чи дүгэ би бүтгэ гэсэн дундаг песэн үх үзэлдэгтэй отот төсөл отот төсөл гоц тэр бас бас гэн бот төс гарц бол томч отот би гар гэн бар бат том том гэн Арамснаас тоосон чи ирсэн
дод байгаа өгөө бид дотцсон ирсэн одоо дэ кик үзмэнд нэг энэ хором дэсэг би яг дэнт тийсэн бүм одоо сурсан уртлагдв гаргадаг задах багшгүй магадгүй амьдрал намайг хүл тавьхад бүн амжилт төлгөр хүчгээ гүйлэн бар бар үйлэн өмнө сайфан эн бүр жидэн гүм хийсэн бацан үн шид байж тэргээ би яв сэн тэн одоо бол тийсэр би бодод нь хэрс үчилж 17 бисэн одоо 20 оны скил нэ. За энэ дүү одоо өөрийнх нь нүүрнээс хичээд байгаа юм болов яас юм бол. Өмнөх бичлэг нь бол нүүр мөртэй ятаа гэдэг байсан. Ачгүй царайлгах хүү байсан шүү дээ. Тийм үү. Энэ сүүлд нэг нэвтрүү би нэг Netflix-ээр нэвтрүүлэг үзэж байгаа. Тэгээд тэр их ч одоо Snoop Dogg хоёр ч удаа хилж байгаа юм. Уу энэ сүүл юу хөөвтд өглээд ах юм. Тэ бэ. Аа тэ бэ гэе. Яг үүнээ ерөөсөө олж. Би сая лав хан дих цаамаар мөн нэг ч үг авч ойлгож чадсан гэсэн. Хамт би бас нэг одоо энэ гоё юм өгнүүдийн нэг дундаас нь ядч нэг дахилтынхаа өгнүүдийг ойлгоод авчвал гэж байгаа. Тэгээ сайхан ингээд гоё rhyme гоё юм flow их гэж л үзээд байна л та. Ер нь бол за flow-ыг бол за ер нь бол дуртай нь өрчгөл бол та. Гэхдээ rap гэдэг юм чинь бол hip hop бол хамгийн гол юм чинь үгэ. Үгэ хэлэх гээд байгаа юм уу те? Тэр хэлэх гээд байгаа юм аягүй гоё илэрхийлэх хэрэгтэй шүү дээ. Одоогийн бас ер нь бол зарим нэг рэперүүд аягүй их студид найддаг болсон. Хи одоо пост продакшн ажлууд те микс мастер юм дээр ерөнхийдөө янзлаад болчихно гэдэг ойлголт. Мөр мөрөөр нь бичих гээд байна л та. Тийм ойлголтоо болцсон. Тэгээд нөө автотюн дээр гарцсан те. Тэгээд бас тэрэндээ жоохон найдд юм уу бас нэг тийм тэр жоохон дуцагтай талууд ажиглагдд те. Яа бамбрын үед хэм бол би уг бамбраас шоу уг нь илүү зүр хүлээжсэн. Яг отоол бамбын явуусан бичлэг нь үнэхээр гонсгор юм. Амьсгаа бүр ингэ ийм цээжний гүнээс биш нэг юм. Яг энүүхэн дээр яваад амьсгааг ороод ирчлээ. Тэгээ сайн нөгөө тэрнээ твдээд үгээ залгаад бүр гэсэн. За дараагийнх нь үү. За дараагийнх. Битино Би хипхоп болчихсон, юки зовоос өччихсөн, тэми зүгээр хөвчихсөн, тултан жигээ төгсөгсөн, окей. 2004 ойгдөгч өөрө годомжи мөрөөдөл бүтэлдээ дөөрөө жапиг таванжи дүрглэж дөөр ортолсон бичиг гоорнда. Арта цапай хичтэй. Үгээр тайм бичиг манжтай. Мөксөн чотон дивасндай. Тань яг энэ ч юм бэ? Харин нэг юм өөрө хэрвээ мэдээ. Годомжи мөрөөдөл хэний сэдвэ? Тотны таваар хэний хүм бэ? Сэпэлтэ сатны хөлтөндэ. Тин бүгдэр хатан сахтын кис. Пис, хүтэн зэрцэг нарын гиш Арон пиш, дэ шатрун байна оо тиш Бэру джинс, дэ бэн дэлэш дуот джинс Эдэ сас чип джоу вимэн драм Бра сэргэ сэргэ чуди хоро Нараш, бэрэ хун джинс дэймч, сэргэ дот намаг джинс чагал Би өөрин джинс дэ Хэм батшиг өвдэх юм бол бас нэ жохан тэм олд скул Хэм айхтай Би бас жохан гонсхорл Өмнэх яг өмнөх явуулсан бичлэгэн дээрээ бас flow-ийн шилжилтэд нэг айгүй гоё байсан бохоо. Энэ удаа бас яг өмнөх бамбраас нэг юм. Өмнө нь бол айтаа явж байсан, айгүй явж байсан. Өмнөх бол beat-ээ бол орцогчд өөрсдөө сонгож байсан. Өөрсдөө сонгосон. А энэ удаа болохоор орцогчдоо бид нар хоёр beat өгсөн. Old school, new school гэсэн хоёр beat. Сэдв өгсөн, street green dream гэдэг сэдв өгсөн байгаа. А тэгээд ер нь бол rap-руд бас нэг тодорхой хэмжээнд ямарч beat-ын дээр ямарч сэдвэр өөрийн өнгөсөн үгээ бичээд үзэл бодлоо илэрхийлээд явах тийм өнөрсөөр чадвартай байх хэрэгтэй шүү дээ. Яг тэр чадварыг шалгаж үзэх юм тул бас нэг юм сэдвэд барьж beat-ынд барьсан байгаа юм. Бүгд энэ хайх сонгосон байх та. Бүгд энэ нийлүүлээ нэг дуулахч. Чиний мөрөөдөл миний суцсыг минь хөрөөд ингээд гач бодлоо төрөөд энэ эс болго толсоо мөн тэг юм бэж болсон толгойд нь хач өгүүд орцоос бороод байна би эй техник бизнес биш техник фитнес эй миний гац үгний дэмэж үрчлэн ядлсэй бэж гитар чипс рэпэд суцс нахгүй дээ дээ чатан тан яг л хойд ич чин алдаач юм бэ гэж бидний галцсан үеэ сартал би талтайсан хайггүй би бод экспеко яг сайко шиг айко шиг тэгтэй пошик миний үгс тайлно шиг факио шиг миний бүх цогцоош гэж нэг новши зүйлтэл оош тэдний доош зүгээр сошиал я кошин шок шиг зүйлээ оош давтан хамаа хойшл том зүйлийг мөрөөд чүгээ би чин хамелон ямар ч айн дээр ч зүгээр би чин хамелон газрэ би хийхгүй гитар дээр жон леном чиг чин амталдаг бол үг миний сэглэн лимон за юу ч бодож байна ер нь бол яг би өөрөө яг өөрөө мэдчих яг би энэ оролцоочийг хатгалмаар байна гэж хатгалж авч үлдсэн оролцогч аахгүй. Надад бол сонирхолтой юмнууд нь болохоор энэ сүүл холбоотууд нь үнэхээр сонирхолтой.
яг өмнөх явуулсан бичлэгэн дээр ч тийм байсан. Одоо ч гэсэн сүүлийн холбоотууд нь сонирхолтой байна. Өөрөөр харин төрөний нөгөө шүүмжнээс бол яг агууштай зүйл бол дигцэн тод чиний хэлдэг нөгөө нэг сүүл бүх холбоо гэдэг нь бол айгүй өөр хийж. За яг мэдээж унтлахны хооронд орон дээрээ суугаа бичсэн бичлэг ямар л өлегтэй үү. Тийм ээ тийм ээ. Тийм. Тэрнээс бол ер нь бол яг вэ зүгээр бас илэрхийлэх юм аа хальт илэрхийлчлээ. Тийм. Нэг актрын саархс юм бол алга байна. Манайх нь амар муу бол биш. Гэтэ бүр нэг амар алаад байгаа юм байна. Алсан бол байхгүй. Одоохонд алааг байна. Тийм. Тийм. Дараа дараагийнхаас нь ямар хүмүүс орох нь вэ гэдэг тэрнээс л алж байгаа болохгүй харагдан даавална. Дараах нь зү. За дараах. За дараах. За энэ арай алхаж байгаа юм шүү. Бизи 2013 чөөхөн зангиас томсомон доро үнэн дурсан өгөн бодгоор өнгөрсөн садаа цурын ховро гарга ноцоно дон торо гайхан байхгүй ахын до боро гаргасан буруугаа хөдөлдөг гүтгэрдэг бүтэрдэг гүнийг гэж татсан нүнэн гэж соро нийгмийн шүмжилдэг болохгүй гэн шууддаг уучлаарайд мөн хэдэг хараасаа сутаад дуудаг харамсалтай нүнэг өгөн боо гэдэг авчсэн дүнгээс нь ноцтой бичээд харчсэн морон хип хоп байрлалтай тийчээд ахиад бас бигэд лайгац хийчээд шавчны чадахгүй захаан дүн сонгож хийчээд хэтэрхий дуртада би хайвгүй орхилгүй өнгөрсөн төвчин хэтэрхий дуртада би ухамсыг бастал хийдэ тавчин үгээ гээд хананда савчин үгээ бас сотод яг харчин үнэнийг өрөөсөл харчин харч илүү зүйл тэндээсэл гарчин бодомжтой сурсан шүтэг минь нэгэн зүг хандах зэвсэг бодомжтой төдрлийг бүтээдэг нүдүүдийг газарт нь дэвсэн хэчүүд би хэлж чадах юм нэг гэр хэчүүдэг би чин тэрэлдэг юм бодомжтой мөрөдөл юм воу ээ микрофон доп микрофон даалагдлаа рэп. За рэпер нь бол за ямар ч юм одоогийн байдлаар бол энэ залуу бол ер нь тончгд ажиггүй шүү зоригтой. Тийм байна. За шууд өөрийгөө бол харуулчихжээ, илэрхийлчихжээ. Бас нэг юм онцлог байна. Өөрийнх нь аттитюд нь бол гоё байна. Бол чинь ер нь бол энэ залуу бол нэг муулаад ах юм дээр сая би олж харсангүй. Тийм, ер нь гоё юм. Энэ бол гоё юм саний залуу. Бизи. Тий. Бизи. Бизигийн үед бас өмнөх бичлэгэн дээр ч гэсэн бас ер нь бас харуулсан л да. Ер нь бол цаа ч юм бас ер нь турсхыг нь хуулсан. Тэгээд 80 хийсэн. Энэ бол төгөгийн юм бит. Төгөгийн. Хил төгөгийн тийм. Бяцхан төгөгийн. Эхлээд таалаг штэ манай бүгд нэг аян дээр яваад байна. Яг нь жоохон new school болохоор яг одооны залуучуудын сонирхож байгаа бас темплтэй. Бизи бол гоё юм аа. Тэгээд бизи ямар ч сан ялагч болсон ч бай болоогүй ч бай бас гоё ирээдүй бас байна шүү. Микрофон гоё юу лээ шүү. Микрофон гоё юу лээ. Энэ тоглоомыг бас ер нь бол ясан ч бай ялаагүй ч энэ тоглоомыг бол бити өрхөөрөө л хийж хэлмээр юм тий. Сервело. Сервелогийн царайг бол хин чараагүй. Би л хараагүй. Бас нэг ийм хөл бид яцсан. I got power in my dreams and I'm rap master beast. Тэгэл тормоскгүй Bugatti туулах зам мэргэлтэн хязгааргүй хин зогсоож барахгүй дүй 23 мэт бүрөтлих ардас биш уртас наран 3 мэт чихэ тав намаг сонс хипхопын хаалгыг knock I'm a young 20 on 16 жил бай сонс чи би city like Compton my dreams will be come true so hoping of yes past days and hurt to hope in you kiss хичээгээ тичээгээ дуу чадахгүй би rap music addicted хамгийн таатай санагдчих чихэлсэн цаг гэн зүйлийг хийхэд хэвчлэн зүйлийг зөвлөд хэдэн чуудаа флөгөөсөлөд хип хопор амьдрах миний мөрөөдөл бас ихэд бэлэн одоо 20 онд дугаар байлтий I'm so badly миний flow toxic deadly хасара кэсси райма өрөөд готомчнаас мөрөөдлөөрөө цомогшаад би бол рэпэд хэлхэц гаргүй донцсон obviously pist. Гэхдээ за үг мөг нь бол тодлын гоё байх гад гоё дэндүү хичээгээл байна л да. Өмнөх оролцожсэн одоо өмнөх шалхуураас муудад ороод ирлээ сервэл. Дунд нь ганц хэр гадаад үг оруулах га тэр нь гадаад үг айгу муу хайлдаг. Аа. Чадахгүй болов чадахгүй байхгүй. Ой бүр яг өмнөх оролцогчдыг хэрвээ чи үтсэн бол тэр гадаад хэлний аялганы талаар бүр амшигтай баримтууд байгаа бүр амшигтай юм байгаа бүр. Ой дараа дэргүүр инээд би нэвтрүүлгийг хийлээ. За саяны сард бол яг гэхдээ үг нь бол яг тод юм бас. Эхний хоёр оролцогчийг бодвол тийм, тэгээ бас яг бичсэн шүлэг нь бас гоё юм тийм, яг нэг өөрийгөө илэрхийлээд аягүй гоё хэлсэн байна тийм. Тийм байна. За дараагийнх юм зүгөө. Тэгээ. За тэгээ дараагийнх. Яагачгүй. Аха.
Яасан ч ямаа дохтонш таалагдахгүй байна уу? Яасан мөнгнөөс өрөвчнүүдийн чинь хайлтахгүй байна уу? Яасан мьют хийсэн чинь химнэл дарагдахгүй байна уу? Яасан огтонш таалагдахгүй байна уу? Миний райм бүх уухал нэгдвэр дайнаас гүтэ. Цэвэрлэг яг хин хипхопод вайлаа димэр бүтэ. Нэглэг хэлбэр ганган машин шалтан хүүхэн гартаа байрсан мөнгөө цаацаа нэг цогсон гол сандарч түүхэн. 2014 миний бид хипхоп урлаг сүр багсаа сонсож үзсэн овши рэп тоглоом нь тушу дүр. Алцсан толгоо өргөн мөнгө юутэн дээр нь улаан банда аяа тавиад үгээ бичэн нуучаа микин дээрэ шанда. Миний мэддэг байсан хипхоп сүрэ дутаж байна. Бүнхүү техни автотун нүхтүүдээр дүрэ дутаж байна. Түүнийг нь сонсохоор дургүй хүрхээс илүү гутаж байна. Сонсох дуртай рэп ритмийн юу чихээ болоо дутаж байна. Нийгмийн нут наадад багтан нүүзэл бодлоо шингэн фарван зургаан тактанд. Най. Зя. Оролцогчдод яг явуулсан битнүүд ерөнхийдөө нэг минутаас минут 20 секундын бит явуулсан байхгүй. Тэгээд бит дууссан ч гэсэн бас үргэлжлүүлээд ингэж хэлүүлээ явуулсан байна. Тий, акапелла нэг хоёр такт явлаа тий. За чамд ямар санагдав? За ер нь бол өөрийн гэсэн стилтэй зал байна. Тийм. Өөрийн гэсэн бол стил бол байна. Хүний юм нэх дүүрэгаг бол надад санагдлаа. Аа. Тэгээд юу бол тэр өгний rhyme flow нь бол хөөрхөл юм байна. Тийм, бидсэн шүлгөөс аягүй гоё юм тий. А надаа зөв нэг шүмжлмээр байгаа юм болохоор ингэ нэг юм. Үгнүүд ингэ тийм хурц үгнүүд байгаад байгаа мөртлөөсөө яг юм тэр хурц характера бас нэг цаг гаргаж чадахгүй байна л да. Нэг юм амьсгаа их өндөр гэсэн юм амьсгаа өндөртөө яваад тэрнээсээ болоод эсвэл тийм сэтгэл төрүүлээд байна уу. Гэ шүмжлэхэр юм бол тэр л байна. Өөр юм бол байхгүй. За яг хөө шүлгүүд бол гоё. Тэнцэн данхуудаага орж байгаа. Гэхдээ мэдээж бол хипхоп дуртай болоод найз нөхдүүдийн тойрогт сууж явахтаа өглөө сууж идэх байх гэж найз чинь. Тийм үед бол намсгаа аюугаа бол зохицуулаа сурцсан баймар санагддаг. Гэхдээ ер нь бол ингээд төрүүлсэн ч төрүүлээгүй ч стрит дримсийн оролцогч тодорхой хэмжээнд бас оролц зүгээр зөвхөн оролцсоноор бас хүмүүс бас танигдчихж байгаа шүү дээ тодорхой хэмжээнд. Яг артист гэдэг үг бол өөрөө цаанаа бол маш их нэг утга агуулга хадгалсан байдаг шүү дээ. Гэхдээ тэр голден майктай залуу бол артист биш гэж харагдсан шүүгээ. Тийм тийм ер нь бол айгүй харизматтай. За дараагийнх нь үзье. За тэгье. Гитара өгдөө. Цаана манай. Сүүлдэг голан баатрин готман дайнар чимээгүй. Эвтэн дуурж хэлхий дурсан нүг бүр нэмэгдхүү. Үргэн дээр хүү хэзэнэг цагтыг болтыг мэдхүү. Түргэн дурсахгүй сэтгэхгүй нар шингэдгүү. Хортик гэс хориод бүсүрн орзай гүнд минь түлчиж байлаа. Харт бус үнтлийн шастур жигээ зорлохоо мордов дайлаар. Далт өсөн раймийн содрыг якутэ сөрүүлэн бид хүнсдэг нь төрүү. Галцааш нь хэлмөрн дээхээ цэтгэлгээд бин рэпцүн төрүү. Цагин зүгэр нүгжиг нь зүйл дээрэн утаг харахад харин дотор нөөчсэн мүлгүн бис билин. Санж байгаа мэдэр гүгөө ондалан бай цахиж байгаа тэн нэгэн бусдаас томналт илэм. Чимээгүй годомны мөрөө тлогшиж байна. Ширүүхэн баран зүнгүү одоо би урагшилж байна. Нурн гоно жасан модонод байвч. Ахин дахин босч ирээд өрөнд дэсэг өвлөө. Буруу газар зүв цагт миний хитэн дахт. Чихэн хип хоп ин гэнэг ин өвлөө микрофон гатаа байна. Төрөө хүч харин халуун юм тасрахад татхын цугтаа ха. Нэг гэж дотор минь нүүний хорон бүр чих нөрлөвгөө цугтаа на. Хацайсан бүхэн дээр шацуура цуун. Авчихсан сурах юм тавчихсан давнууд дахлын өөрийн цээчэн дөнөн. Харадэгүр зорсон бол. Хамаагүй бүхний тэмс. Ханаагүй өшөө би шатууч төв мэр дөрлцэн энэ бол стрит дримс. Пис. Най. За энэ чаар ер нь гой. Энд чи харин юм яриад амаргүй залуу юм. Гой. Гал өмнөх одоо сайн ихэд сайжраад байна. Сайн бол баг клип шиг л тарагдчих гээд шүү дээ. Ер нь бол зүгээр ингээ машин явж явж байгаад хамгийн суулд пис гэл дуусах тэр гарны урд ирээ зогссон болоод явж байгаа даа. Тий, тэр ингээ 2 3 удаа авчих гээд тий. Энэ хаана үдик хана юм бэ? Энэ 19 Улаанбаатар сүүлийн тэнд. Манай энэ клик бууми граффити сайн хийсэн шинэ граффити явахлаа. А та нар ирсэн үү? Юу Red X-ийн Jaggy B2 ирсэн. Гоё юм би цааталтаа эхлээд бараг хуулгаа аваад наацсан юм шиг гэж. Тэгээ нэг юм бас нэг мутга агуултаа галт өмнөх бас сорил дээр ч гэсэн тэгэл яг бас яг нэг юм цаатлын одоо ингээ фон дээр юм айгу зохиомжтой тий. Тэгээ бэкграунд юм зохиолчтой тэгж явж исэн багхгүй. Яг энэ удаа бас яг л тэрийг харуулж байна л да. Ер нь бол галт бол чанга оролцогчдийн маа нэг чаг гэдгээ бас л харууллаа. Ер нь бол яг одоо эндээс бол яг нэг өрсөлдөх би хоёр үнийг л харчлаа одоогийн байдлаар. Гэхдээ одоо бол юм эрт байна. Шүү тий. Энд чинь нөгөө юм явна сайжраад байна шүү дээ. Тий. Төрөөс оч чиний шүмжлээс нөгөө амьсгаа гэдэг зүйл чинь бол дараа л хийчлаа. Би тэр дээр одоо юм хийж чадахгүй байна. Гартал бол тий. За хэлэх юм байхгүй амжилт хүсье. Дараагийн оролцогч үзүү. Гоё юм. Гоё юм. Сайн.
Hey, what's up? Language boy, you be sad. Quarter nigga, dance hard. Talk to nigga who won't. Age boy, we don't speak. Who jump to awesome nigga? Jersey, I'm talking big. Do you want to catch up? Beat nigga, just shoot. Let's go. You just got to get it, boss. You just got to get it, boss. Don't you give it to Paris, boss? Go. You just shoot. Darren has a god. Bitch, you can't talk to Stuti. You need to go, boss. Just do. How you so hungry, hungry? Mungo, just to get. Microphone, I'm gonna talk some chiku. Buy a ticket, I'm gonna talk chiku. Cause next is the big ticket, but the dragon. I'm gonna get all the good stuff. Talk to you, get. You're so fast, I'm talking to you. You're so good. Атахын тус эхлэх юм аа өөрийнхөө мэдэрсэн мэдрэмжээ босдод атахын тус MP татдаг тохирсон босохоор утга атах хөвлөн бос салж үзье аргадуулж чи алдуулж хунгаарсан аригдж чи татаж үзэн найзыг болсон таригдуулж чисэн одоо омж байсан таригдж чи татаж байгаа зорсон харагдж байгаа хүний чин дараагийн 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 жилүүдийн ажил төрөл дурдж байгаа тэнийг бараагүй хараагүй хагаагүй атнараагүй энэ тууд өнөцтэй байгаа одоо зургаа дарсны дараа долоо аа өөрийнхөө буусан битүү чигчүү айтаг угаадаг болоноор аа нэг зогсоого дээрээс наасан стикер лого олгонд аа хоом стул барьчихлааш тий санийхаа мөнгөнийх Тухайн үедээ тоотдож баярлаж байгаа мэдрэмжээ тамар төсөөд өөртөө хувааж идээ дэлгэн хүн болсон гэж өөртөө амжилт төсөөд зүрх төсөөд гэрч төсөөд эцэг үстэй бид бүтсэн болохоор хүмүүж өртөө өнгөж эхлэх дөрөн жилийн өнгөрсөн эрх бүлтэй дүнгийн жилгээ өнгөрсөн цаг минь намайг хүмүүж өссөн ирээдүйн өмнө намайг өмөрч байсан давхар хип хоп намайг өгшүүлсэн одоо цаг минь намайг өрчөөсөн үнэн гэдэг зүйл бол баттал үнэнээр амтрахаг амлын хүн бүрийн таньдаггүй бигдэг хүн бүрийнхээ амтрахан баттлын аа дундаж тэгээсэн өөрийнхөө эргэлцэн бодлог жигсэн бүгсэнд унтаж ирхэсэн наргис ингэсэн мөнх очиг болсон хөрсөнд Дурсамжинд үлдсэн туршлагаа аваад өчтөр шинээр төрсөн. Годомжинд ихсэн мөрөөдөл заавал төсөлийн дэвтэр төгсөн. Аа. Гай төгсөл үсгэлээ бас гой битсэн тий. Юунд годомжинд ихсэн мөрөөдөл дэлхийн дэвтэр дээр төгсөн. Шүлэг гой байна аа. Шүлэг нь шүлэг бол гой юм шүү. Тий. Шүлэг бол гой юм. Тэгээд rhyme бол гой юм. Болж ин яг зүгээр жоохон хичээсэн үү яач үсэ гэж. Жоохон хичээлтэн дутчихв. Харин жоохон тод биш байна тий. Тод биш. Тод биш. Дигц жоохон тийм байх хэрэгтэй. Өмнөх сорил дээр уг нь дигц аюу сайн байсан. Тэгээ энэ сорил дээр жоохон жоохон поэтик залуу юу гээ. Тий, ер нь жоохон яг хаа өмнөх юм дээр бол илүү поэтик гэхээсээ илүү ер нь флоу дээрээ илүү сайн анхаарсан байсан. Энэ удаа бол флоу дээрээч шүлэг дээрээч гэсэн аюу сайн анхаарсан байна. Ер нь бол гэхдээ давгүй. Давгүй давгүй. Яг одоо орцондоо зогсоод дуулж ирэхэд бол давгүй шүү. Ер нь бол тий. Мөстүүд дотор сууж байгаа ш. За дарыг хэн үзье? За тийм. Ер нь бол бас сонголтын тоо нэмэгдээд байна шүү. Чангаж чинь чангаж. За минийхаар л 3 л юм болчихлоо. Аа наар чигөө. Миний favorite. Миний favorite. Би бүр дунаатай юм уу? Хоёр юм. Хоёлаа тий. Дунаатай бүр зөрөн байж байгаа хоёрыг авч үлдсэн бохоо. Дунаа хасчих гадсан. Аа. За үзье. Round 2. Эй, Street Dreams. За дайфа. Эй, enjoy. Эй. Хэргээр харахгүй гүйсэн тэр чигтээ хин ч хараагүй метр цацсан энэ чимээсний эзэмдэж эргэлдээ энэ хэрэглээ бүж хөвсмийн эзэн энэ дэрфи тэр хүн хааран сэтгэл цаадан энэ дэр дээр аалхан дээ Хастайгүй урахах гудамнаас үсэх мөрөөдөл Талбуу цацсан анхны алхам хөгжим үгсэж үлчиг нөл Өрөвдөж гэж өхөөрдөлэг гэсэн сошил хертэн цөл Өрөөд эргэж нүхрөөр үрсэн шатрын үрсэн Тэгээ ерөн тайван дуу Амьдрал гэж нь айрам дуу Айрах таймаг зугаа цэнгэл хэрвээ тэвгүүл байран дуу Үхээд үлдчихсэн цаг хугацаа Дэндүү хайран дуу үзээд автаад явсан дээ Өшөө дайран дуу Дуурч бас бүлчиглэсэн рэп сосож үссэн гэсэн дээ Тайрах бодол зүрхэндээ сэтгэл мэг түнжисэндээ чатхаа мэдсэн эцэлдээ хэцүү байсан сэтгэлдээ тийм бизтэй тийм үнэ эсвэл чингүнэ хамаагүй мэтэр гисэн жигсэн үстэй итгэлтэй харахгүй л ганц адил гэрэл асааж ирсэндээ хүнгүй л хайрлаж ийнэд бэлгэж итгэж тэрсэн химгэж дуусахгүй мэдээ зэвэр зэцгвэ хивэн дуусах чимний зөөсөн чимээ хэрэггүй нави дээрэ нэри зэрэ бэрэ хүрхвэ Бэрүүн бэлгэж болчин бэ, бүхнэ бүтэл бүй Хайрууд үгүй зайраа зүсгэ зарцан зон бүгэй Дураараа айн тавиад бэ үгдэж дулнуу Дуранда амдрад гэлчин хэцүү үйг үзэж дулнуу Хурдаараа үнэн болохоор үхүр дэргий тулаа гүснэ Хуцаатай орваад үхэн үнэн бусан хултал хурмаг Хамаагүй мэтэр амдэрсэн энэ дэлхий дээр Гарахуй гудамжны үзүүр дасан гэрэлтэй Ганц айлийн хүүгийн мөрөөдөл нөрөөр сэтгдэг Хүмүүсээр хүрээл үсэн сайхан монгол гэхдээ Малхин гээд нэг Надаа яагач энэ зүгээр
тал гоё байлаа яг үнэ хэлээ. Тийм ээ. Тэр сүүлийн тэр дуулалтаа сүүлийн тэр хинжээмж авт авчлаа. Сүүлд boy band болоо авчихлаа. Тэр нүдэнштэй. Гэхдээ бас гоё нэг юм. Гэхдээ арай би нэг төрнөөс хойш нэг юм дотроо хараал байгаа даа. Энэ хоёр ч болохоор нэг жоохон beat-нийхээ жоохон утга нь ойлгоцсон юм шүү. Эхний нэг тэр эхний нэг юу хэд одоо тал хэсэг нь гэх юм уу да энэ бол тэр ус эхний хагас нь тэр хоёр тагсыг бол зүгээр хасчихээд ингээ гацаад наашаа уулцсан бол бас гоё сонсогдгоо сүүл рүү жоохон алаа ичлээ л да тэгээ жоохон маазарч байсан жоохон хитрүүлчлээ манай хоёр гэхдээ ер нь бол бас яг энэ удаагийн стрит дримсийн бас миний бол фаворит оролцогчдын нэг. Би бас энэ хоёрыг бас өшөө цаашаа өөрчлөлт. Стилтэй хоёр нь. Тийм юмнууд бас хийгээсэй гэж бодож जैन. Зүгээр ингээ битээ орхичоосэй гэж бодож जैन. Ер нь бол онцлог байш шүү. Бас нэг бусдаасаа өөр нэг. Дайжгүй. Гадуур халахгүй. Дайжгүй дайжгүй таалагч. Тийм нэг сүүлийн тэр хэсгэл. Сүүл жоох алаа ичлээ. Дараа нэг иймэрхүү юм дээр бол ер нь бол анхаарч ах хэрэгтэй байна залууч. За за дараагийн нь. Next please. Үнний тухада таниж, үннийг би дуулахыг хүслээ. Миний цан угдах хүнний, хэлж ярихыг нөөрөө цигнээн. Үүлэстэй үнэн чухал чангалдаг гүнний өгүүлэмжийг чангалдаг коштуулав цангаад байна. Онгод төгье гудамж нэрэп мөнгө биш, хүнний хүслээр хийдэг биш. Шансаа хайгаад ихэлсэн бол дэрвизээ тэнэгзээ зангахгүй. Сайн мөг дуулан танахгүй, өнөөдөр тийм өдөр танахгүй. Дүрлж маш хөгжмөдөө нэвтэрдэг цаг хугацаа урсгалаар тусгалаар дурсгалаа батгасаар хатгалаа хатгалаар яа. Ажил дуусан дараад нь, гэрлүүд өхөн бараад нь. Миний судал тайзвлан яг энэ бит их хэлдэг дараадам Мөрөдөөл хүн бүхэн байдаг гэхдээ төөрөөд байна нонох байг Үнний тух олоо тонийж үннийг би дуулахыг хүслээ Миний цан угдах хүнний хэлж ярихыг нөөрөө цигнээн Үүлэстэй үнэн ч явахад чангалдаг гүнний үүдэмжийг чангалдаг Кошлүүд цангаад байна гаргаач их онгод түгээ Эргэлзээтэй тэнцвэр надад байсаар ирсэн дүүн Залхур чивтэх үлдэлгүйгээ сайдаг мэрсэр зүүн Эргэлзээгүй сөөрн бодгал байсан ч тэрсэн хүн Зэргэлдээгүй намжилт цугтааж байсан ч гэсэн Үлзи. Үлзи. Гоё юм бэ. Үлзи. Гоё болов байна. Гоё. Өнгө бол амар гоё байна. За, rain flow байна. Янцтай. Юм алдаа алга энэ дэр. Голоодох юм алга гэрнэ. Харин тийм байна. Өмнөх сорил дээр ер нь миний хамгийн их эргэлцсэн хүмүүс энийг багхгүй. Ер нь буруу хүнээ хадгалж аваад үлдчихүүдээ. Ер нь жоохон таарах хүн орчлоодаг гэсэн. Одоогийн байдлаар ер нь цөв зөвхөн сайн. Одоогийн байдлаар нэг хүн амьтны толгойг эргүүлээд хин нэг дорхо гэдгийг бодуулаад байна шүү. Нилээд хүмүүс л бодуулаад байна шүү. Тийм ээ. Гоё яна үлцээ үлцээ чамаа баяр үргээ. Өмнөх одоо явуулсан бичлэгээсээ бүр хамаагүй сайжирсан. Гоё юм явуулсан байна. Миний хүмүүс хувц минь мууч. Миний хийдэг шийдүүд сайн. 7 жил алгасалгүй хийсэн чинь таньдаггүй. Угсын доонууда цацаагүй чадаагүй дөөртөө өгн бууруу Үзэглэж цуснага төлөө би аваагүй ямар ч агнал сайруу Аран дөрүн он Хар ойрон гурун камиг Асуултар борой шиг хипхопыг ойлгох бич хичээж ус ихэсэн цэг Эмнэн нара фрейд Сизи би хар цагаан 20 он ихэлэн хэнэн илүү байг одоо яг хар цагаан толгоот иш ороод гудамжан дээрсэн ш тавиланда ерөөсө гондоогүй би толгооноос гардаггүй гудамжны мөрөөдөл би ихэд ойрцонд нойр гутв Малгайта полого өмсөдөл чихвчээ зүүнхө дөөртөл номер 1 Халгаа шиг үгс мэс сарнанд цэцэглээ суна би хипхопы хоймортон Сонсон өдөрчөн ТВ чарт өдөрлөг өдөрчөн ойрхил гарт Сонсон зөөл минь минтон факт Сизи би номер зүгэж ика Гүнхий күсэгүй хайнан Сонхой күсэг би хаймарт Түүхийг бүтэх гэж ирсэн түгээрээ явна би хэнэ гэж тоохгүй за Намайг хим бэ гэдгийг цаг хугацаа батласан хангалттай Намайг дэш гарвал рэп рүү дунхан тодорхой маш том ангал руу Үрээдэр бүгдээрээ бэлэн би дуусгаа төгсгөө дүүгнөө тоглоо миг Хүсэл чин бийсэн чихэн дэр рэпер хэдийнэ миндэсэн монгол чин Юу дайчгүй шүү Дайчгүй ер нь бол үг мүгэн тодлоо явуул Дэйм Үг мүгэн бол тодлоо юмсаа Тий ой Гэ ер нь бол өнгөрсөн яг дугаарууд өнгөрсөн эпизодуудад нэг л оролцогч нар би бүртээ юм гэж уулга алдсан. Сайн зал واخхой. Сайн ч гэсэн гоё л явлаа. Ер нь бол гоё юм гоё юм. Наа ч н одоо ер нь бол ингээд дараа нь бичлгүүдэд нэрсийн нүр тавьж байгаа дөрөөс ухт бол ер нь толгой эргүүлсэн 2-3 хүмүүс гараад ер нь дунд нь тэгээд ер нь ингээд цаасаар вазж байгаа л нөгөө юун дотор будаан дотроос будаан дотроос шигшиж авнаа л гэдэг л юм гарах гэдэг нь удаа ер нь авьяаста залуучууд бол гоё орж ирч байна орж ирч байна. Яа ёстой айгүй хэрэгэлцээ явах нэ яана. Гоё гоё гоё. Гоё ороос гоё юусэн шүү. Би юм ярихгүй энэ дэр бол үнэхэр гоё. Rhyme бол гоё байна. Flow нь бол надад их таалагд. Ер нь бол надад бол flow таалагдлаа ер нь бол яг үнэ хэрэг. Бусад хүмүүсийн хэрэгэлдэг. Би ингээд flow-ыг сонсож байгаад би үгийн ер нь нэг анзаарсан ч үгүй сая ер нь яг үнэ хэлэхэд бол
Флоун гоё болохоор. Флоун гоё юм бол флоунд нэгэ жоох явчлаа зэ. Гоё юм. Дайчгүй дайчгүй. Өөр хэлэхгүй алхад. Алга. Дараагийн. Дараагийнх нь. SDR dream of an EET одохгүй сүкэгэн гарч ирэн мөнгэгэн өнгөрсөн бэлэгүү төсөөлөн бэчээгүү өнгөцгэн ирээдүү бүлээсний хэрэггүү анхаарлаа түр наашин алдаагаан арах цаасан харин бусдыг бүр шаасан үзэл бодлоо цаас анхнаасан би лофин тэмдгүү гудамж тэмдэггүү хучирсан газруудаар аялаж бидсэн шүлгүүдийн хайлаж өгчөнтэй бүгдийн хайрлаж memory full of дүрч сонсон гол хипхоп сурч бүгд насаар тоцорч гарч ирэг цаг яг болж бацаа байхасаа л гацаасаар цав цагаан цаасан дээр таарсаар басаарсаар бартаг нь давсаар цаашаа явсаар өн амьдрал өнгөрн хууд суудсаар ажил өнгөрн дуугас сууснаар бүх зүйлээх нь онгод буснаар үг уусгаа дод дуустаа ааш зам бол идэх таару хараа хэлэхтэй жаахан таару хүлдэж үгснээс яараа даарна алдаж үдснээс хараа даарна стрит дримс нь 2003 стресс эрэггүй хоёрын хорон тесрэлт хийгээд эргэх орон уян клан яг л намсраа нөрө Одоо нүсүгки кинг, зорлог до мүнки кинг, юрн бихи тингин, зүйл хийцэж хийхгүй тий. Ай. Таалагдлаа юм. Гоё юм бэ. Хөгжмөө айгүй гоё мэдэрсэн байна. Мэдрэмжтэй залуу. Хөгжмөө их гоё мэдэрсэн байна. Гоё. Тэгээ сүгки урд нь яг энэ одоо энэ яг үсэд байгаа нөхцөл байдал нь коронавирусын талаар бас яг рэп хийж бидэрт явуулжсан багхгүй. Ер нь нэг сэтгэлгээ болоод бас бусдаас их өөр гой гой юм сэтгэж гой гой одоо үгнүүд холбогдог. Зүгээр сая би ингээд дуулж хатна гэдээ ер нь таалагдаад эхлээл хамгийн төсөлт дээр нь хүний бодол чийг хурдан толгойд эргэл гардаг штэ. Эргэлдэл. Тэгээс ууч за энэ үе ингээд хавтраад дуулахд жийтэ дуулж байгаа энэ дуучин залуу гэх юм бол ийм шал өөр юу орж ирэх санагдлаа над. Нэг юм өөр шилмтэй. Хамт ди сүки гой янаа. Сүкигийн тэгээ үг мэд хэдлэг мэлэг энэ зүгээр өөрө гертэ бичсэн биш тэгэхэд үг мөг нь бол айгүй гоё тод шүү дээ. Эсвэл энэ одоо сүлийн ямар утас гарцсан юм бол тэрийг л барьдгийм шиг байна да. Айгүй тод ицсэн баг. Гой янаа. Гой гой. За дараагийн үг. За тэгье. Ташир. Ташир. Бар клип дэ нөгөө. Зорсон бүгд оошо ташир төр тэ бүгд боцсон алгад оошо бүгд оошо тэгсэл бардам цаа хоосон бүгд боосо ташир зорсон гүгүлэг тутай юу тоосо боосо би амара зурн павло пикассо бодомч наса шүрсэн он бодом наса түрүүгү бодом наса түрсэн он мөрөд хөрө хүн болсон сэдвэ алдахгүйгээ би зон чиний хэр болохгүй амин дон чигэр нь ороо толог энэ бон би ятсан үг юм өрөд дон чиний 20 жилээс зүйлийг би 2 минут л заалаа чиний 20 оны төлөвлөгөө би 2 дугаар шатан шала ах нарийн хипхоп сургуулийг улаан дипломтай төгсөн гаруудыг PC тоглож байх нь битэн дээр мань флоуро тоглож үзлээ би бууми дэд чүнэ пули ма хэ я дараагийн дараагийн тийм байлээ яа таашра яаж байгаа юм бэ сая бол ерөөсөө л ийм л байлаа энэ залуу чи 7 хоногийн өмнө битэн үсэн гэж тээ 7 хоногийн өмнө 7 хоног уу тийм баг 7 7 хоног гэхэд бол энэ өөрийнхөө үгийг цээлж хугацаа олдсон ба ер нь бол бүгдэнд нь зөв шүүмжлэлтэй хандхад бол тайшрын хөвдөх юм бол нэг дундуураа нэг газар амьсгаан дээр алдсан. Амьсгаанаас амьсгаан дээр алдсанаас болоод хэмжээ алдаад тэрийгэ нөхөх гэж яарж яваад бүр байхгүй болоо. Нэг үгэн дээр амьсгаан дээр алдаад нөгөө дараахийн үгийг гүйсгээд уншчлаа л та зүгээр. Харамсалтай би тайшрыг айгүй гоё юм үзүүлнэ гэж бодож байсан. YZ Зүг тун зүг гэд инжил хойдож иржээ Бару зүний хорд яг голтон би байх гэж хичээ Хамгийн гүнээс гарч ирэх ус хамгийн цэнгэг билээ Хайрын гүнээс гадны зүйлтэй би мэдээж ирлээ Асуудлаа сайсангүй, хэй, бодолтоо дайсангүй Би уубагай дайсангүй, дээр гарах гэж арсангүй Хэй, одоо би дэрсэндээ үүрэх гэж өөрийгэ харуулж нээд Энэ миний гээд, бодоод нь салахгүй ёо Мин зүйлтэй гээд, хүстэг иргээ Тоошо харин тэгээ дээшээгүй, хорон шавал хэдээшэхгүй Хайрныг дээр зур байцын хүү, дор байгаа бүх аз ихтүүн Гэвдэг хөдлөмөр хүний бүтээн, буур байхад гэж хөрхүлтэй Уулын өргөлтэй дон хүлээн, чиний шуух чин зөөлөн үлээн Энэ зүйлдийн тоосож байхан тэг төдөлч нь өдөр бүр хоосч бэй Шин зүйлдийн гоосон болоо би өглөөний нар шиг тоосч бэй Эгэлгэд өмүүсэн гарамдэ төвчгүй илгээ байрч нэ Тун утгүй мөр өдөлт бүлгэн гудамжнаас гарч ирнэ Дайжгүй шо? Гоё юм, гоё юм. Дайжгүй. Гоё юм. Гэхдээ нөгөө нэг ашиглаж байгаа шүмжлэг юм те. Ашиглаж байгаа флоу нь маш олон хүний бас яг одоо цагт сег рэп хийж байгаа олон хүний ашигладаг флоу байна л та. Тий. Яг нэг юм өөрийн гэсэн нэг монцлогийг
бас юм давуу харуулж чадсангүй л гэж би бас бодож байна. Яг хоо одоо би бол ингэж ойлгоод одоо эдгэр бол нөгөө өөрсдөө машин дотроо нэг сонсч яддаг сидэрнүүд эсвэл өөрсдөө суулгасан дуунууд тэргээл баян сонссоор байгаа тэрэндээ орцсон. Тэрэндээ баригдцсан л болов уу гэж бодод. За дараагийн хөчөө. За тэгье. За. Бодон штат дээлтэй дисэн биш хичээлтэй. Бас на гараа ариштэй биш. Тэгтээ хип хоп хэлтэй. Йо, хама би номертик. Арт биш шарууд хөөмертик. Эй, хама би аймар биш. Хама би родоч. Йо, манайс оо хайлу. Гүн дээр гэдгээ үзэн айлу. Ямар шин голохгүй бүтэй лу. Үйгэн дөмчил нүтэй лу. Дүр дээр муулан хүмүүс байлу. Гүн дээр чадахгүй дий зайлу. Эй, чи миний зам үгүй лу. Хоёр дуу туруу миний үй лу. Марашгүй өрөөдөх цагтай минь байдаг боломж үгүй болсон ч дуртай юм аа хин ирдүү өөрийн артгүй миний артгийг өөрийн чартгүй өөртөө дуурлахгүй бол үгсэн амьд байх ялгаан юу зүрхийн харуу таартгүй дүгүй сонсох хаалтгүй үлээн зөвшөөрөгцөж үүдийн ядан тэд шалтгаангүй Yes-а Гоё шүү. Фристайл дээр оруулал нилээ үзэж магадгүй нөхөр бах та. Тулж үзүүл. Үг бол бас гоё шүү. Тийм байна. Хит хитэн гоё хэсгүүд сонсогдлоо. Гоё юу нөө. Өөлх юм бол алах уу? Бас нөө өмнөх одоо сорилынхоо дараа хэлсэн одоо сорилынхын бичлэгийг үзээд ингээд хэлсэн тэр зөвлөгөөнүүдийг бас аягүй сайн авсан байна. Сонирхолтой л байна. Тийм байна. Сонирхолтой characters бол орж ирж байна. Тий. Сая бол энэ залуу клипний зурган дээр бол гоё л ингээд ингээл хэл юм байна. Продюсинг талаас нь хараад байж лээ болохоор тий. За. За окей ойлгомжтой. Дараагийн хүн үүсвүү. За тий. Дарья. Mantra Bill. Манай эхнэрийн хамгийн дуртай оролцогч. Mantra Bill. Mantra Bill. Mantra Bill гэж үсэр юм. Young blooded yellow vision make a rare revolution mini hit tick to touch have chin a kick no skin in get the big at the cone chinik a land drop him the touch and a be in job байхгүй те хүстэр гин хүстэр on hold to the banish shall tanasi so far men go take hold to us өдөр бүр суу ширээний ард өдөр ч шөн чин ашна одохгүй тууз би хайсна хүмүүс дээр сара нүгсэн хүлээ чи татна хүмүүсэн тоо шиг нэг дөр хөө бизнес хийхэд сэтгэлгээ чухал та хэ би те чи trap the keys to get it did every bitch Straight dream, keep dream Дорос нь дэше, би бол үлгэр чеше Trap innovation Дуба ма дэнс, дуба ма стэнс Сучигдар пэс, өрэс өнөөдөр иду Бодохо чечен, сөдохо чечен, yeah Болон лайкс, гада пипене, града кейкене Бада слэпене, хачуэсэ би хаслэдэг Дэй мэдлэг, дэмхэн мэн Эй, саар лотын иргэн Сайхун хүрдэг юта Бүгдийг гудрэгөр харн би Positive minded Мэнэн лайрик, limitless, won't be blinded Wampu. За, чи артист юм биш үү? Хамт юм байна. Гоё юм тий. Гоё нь гоё. Үйлх юм алах уу? Тэр дундаа тэр пауз авч байгаа маягтай тий. Үг холболт холболт. Одоо нэг юу яддаг штэ. Ингээд зогсоо цаг өглөөд өглөөд тахлаа шин. За, өгнүүд нь бол ингээд ойлголт ойлголт өч мартуулчдаг штэ. Тий. Дараагийнх нь өмнө дөрвөн баар дээр юу яж гэсэн марчдаг дараагийн марчдаг энэ залуух бол ингээд нөгөө дундаа зай аваад амьсгаа аваад байгаа учраас өмнөх нь үүдэг мартуулахгүй байгаа байхгүй. Тэгээ флоу нь бол гоё юм. Гоё флоу. Ер нь дэр дундаа зай авна, пауз авна гэдэг чинь бас нэг флоуийн төрөл шүү дээ. Тийм. Төрөл ялцлах магадaltaа гэсэн үүс тэмдэглээд байгаа байхгүй. Тэгээ би итерхэн олон хүн тэмдэглээд байна. Бая тэгээ тэмдэглэснүүд дараа нь ингээд нэг хальтгүйлгээд харчвал бас. Тийм тийм. Аа. Энэ хэцүү сонголт болох нэ. Гой яна оролцогчд тоо гоё. Ер нь бол надд бол нэг дөрвөн бол харагдсан. За. Дөрвөн чи энэ дунд нэр нь байна уу? Дөрвөл байгаагаа. Байна уу? Байгаа. Наа чи байна. Би бол 7 өнний нэр бичиж. 16 өнөөс. За тэгэл одоо яа харахгүй бол хасна штэ эхнээс нь. Харин тий. Одоо бол зүгээр ингээд хоёлаа микрофоноо тарааж байгаа л микрофоны ард бол зүгээр шууд яриад хассан дээр штэ. Тэх үү? Тэгэ штэ. Түр паузлаа тэгвэл ярилцах уу? Тэгэ штэ. Ярилцах уу? Бүгдээрээ нэг ярилцчих тэх үү? Бүгд нэг ярилцчих тэх үү? Тэгээ. Окей. Рекламын пауз. Манай дунд ямар ч реклама гарсан. За бүгдээр явж айскрим байц цэцгээ ингэж. За түр пауз чи. We'll be right back.
За бид нар бас баггүй хугацаанд бас санал зөрөлтлөө маргалтлаа бас эн чин бараг л зодомсонгүй тэгээд нилээ юм боллоо. Нилээ юм болж болж яг энэ гурван хүний нэрийг бол шигшиж гаргаж үлдээлээ. А ямар гурван хүн бэ гэвэл Мантра Бил, Сүки, Орайс 3 байна. Энэ гурван хүн дээр бол нилээн эргэлзээ, нилээн маргалтаан боллоо. За тэгээ би итгэе үү гэж бодож байна. Сая бол санал хуваалцалт бол бас аюу сонирхолтой явж байна л да. Хүмүүс бас янз бүрээр харж байна, ирээдүг харж байна, өнөөдрийг харж байна. Бас яг одоо цаашд яаж болох вэ гэдэг. Ер нь бол хандлагыг харж байна тий. Ер нь бол мэдээж энэ өнөөдрийн одоо энэ street dreams дорж байгаа хүмүүс бол бүгдээрээ л дуучин болъё л гэж хип хоп артист болъё л гэж орж байгаа. Ямар нэгэн байдлаар бол чамтай хамтарч дуулах гэж байгаа. Наадаа нэг дуу гэж хайчих гэж байгаа юм байна. Хайчих гэсэн бол мэдээж байхгүй. Ирээдүйд цаашаа явъя гэсэн зөндөө залуучууд байгаа. Тэгэхээр одоо бол энэ бол street dreams G show. Одоо тэгэхээр decision нэгт бол чиний л сонголт үлдэж байгаа. Нэгдүгээр. За яг Мантра Билгийг бол арч ахт бол зүгээр гэрте гоё микрофон дээр гоё явж гээ. Бүх юм ямарч алдаа бадаггүй, ямарч юуг үсэрхэн те. А Orice Suki хоёр бол хоёулаа бол гар утсан дээрээ ингээ явж байгаа. Тэгтээ бол энэ гурулаа яг нүү нэвтрүүлгийн өмнөхөн би нэг шүүмж хэлжсэн шүү дээ. Гурулаа үгээ цээжилсэн байлээ. За тийм ямар ч бид хэд бол яг Мантра Би Сүки Орайс 3 дээр бол нилэн ярилцсан, нилэн маргалцсан. Тэгж тэгж жагаад ер нь бол ер нь нэг сандлыг бол төвшүүлсэн байгаа. Тэгэхээр одоо Мантра Би Сүки Орайс 3 гурулаа үзэж байгаа бол нааш анхаарал хандуулаарай. Та гурт гурууланд нь Real Label-ийн зүгээс трейни гэрээ санал болгож байна. Трейни гэрээгээ амжилттай даваад тэрэн дээр өөрийгөө батлан харуулж чадах юм бол яг жинхэнэ яг артистийн гэрээ Real Label-тэй хийх болно. Ямар ч сан гур оролцогчтой гурууланд бас баяр хүргэе. Гурууланд баяр хүргэе. Тэгээд энэ ч бас тэгтээ Label-ийн доор бас гэрээтэй нэрэдүүн артист бол та гурын нэг нь болох нэ. Тэгтээ энэ студид энэ дээрээ энэ продюсеруудтай G-тэй хамт ингээд авьяасаа бас илүү тод микрофон дээр л харуулах байж байгаад байгаа шүү дээ. Аа. Ялагч хэрэг тий. Нэг ялагч байх хэвээр. Тэр ялагчийг одоо зарлах уу та. Энэ бол Orice. Orice баяр үргэ. Аа, Orice-ийг бас юу гэж харж байгаа гэхээр өөрийнх нь бас нэг өвөрмц нэг оригинал ити байгаа юм. Тэр талын бас илүү их харсан. Нэгдүгээр хоёрдугаар бас цаашаа ингээд юу гэдэг вэ? Өшөө цаашаа өсөн дивчих магадлал бас нэлээ өндөр санагдсан. Тийм учраас яг Orice-ийг бас ялгчаар тодруулла. Тэгээ бас яг ингээд хамтарч дуулахад бас Orice-ийн флоу бас их сонирхолтой байх болов уу гэж бодож байна. Гэхдээ ямар ч байсан Мантра Бил, Сүки, Orice 3-т гурууланд нь баяр хүргэн зүйтэй, гурууланд нь трейни гэрээ санал болгож байна. Удахгүй би та нартай холбогдох болно. Тэгээд цорын ганц нэг ялгчаар бол Orice тодорсоо. За тэгээд энэ удаагийн стрит трим энэ хүрээд өндөрлж байна. Удахгүй тэгээд эдгээр залуучуудын гаргах одоо энэ рилээс гаргах дуунуудаар сүмөрөө эргээд уулзах байх гэж бодчихъя. Тэгээ өнөөдөр зочилж ирсэн BT-д баярлалаа. Хамгийн хүчтэй хүн шалгуурын үед одоо ингээд хамт байсан найзтай маш их баярлалаа. За тэгээд Street Dreams маань энэ хүрээд өндөрлж байна. Бидэнтэй хамт 9 эпизодын турш хамт байсан бүх үзэгчдэд баярлалаа. Тэгээд баярлалаа. Баяртай. Өнөөдөр хоц минь мооч миний хийдэг шийдвүүд сайн 7 жил алгасалгүй хийсэн чинь таньдаггүй үгэлсэн дуунуудаа цацаагүй чадаагүй дөөлтөө өгнө буруу үзэглэ цусныхаа төлөө би аваагүй ямар ч агнал хайроо аран дөрүн он хар 23 камид асуултрэ борис хипхопыг ойлгох гэж хичээж бас хийсэн цэг эмнэ нар афрейд сизи би хар цагаан 20 он ихэлэн хинний илүү байг одоо яг хацгаа толгой дэш ороод гудамж дээрсэн ш тавиландаа ерөөсө гондоогүй би толгойноос гардаггүй гудамжны мөрөөдөл би ихэд ойрцсон тойргутг малгайтай болоогоо өмсөдөл чихвчээ зүүнхөө дөөлтөл номер 1 халгаа шиг үгс мэсарнанд цэцэглэ сууна би хипхопын хоймортон сонсон өдрчөн тв чарт өдрлөх өдрчөн ойрхил гарт сонсон зөөл минь минтон факт сизи би номер зүгэж ка бүхий күсэгүү хайнан сонхой күсэг би хойморт бүхий бүтэх гэж ирсэн түгээрээ явна би хинэ гэж тоохгүй за намайг хим бэ гэдгийг цаг хугацаа батлсан хаан гэлтэй намайг дэш гарвал рэп рүү дуунахан тодорхой маш том ангал руу өрөөдөр бүгдээрээ бэлэн би дуусгаад төгсгөө дөөгнөө тоглоомыг хүсэл чинь бийсэн жихэн дэр рэпер хэдийнэ мэндэсэн монголч чинь Street Dreams ч болохоор надаа нөгөө Каги өгсөн очихгүй. Аанх нөгөө үл хөдлөх хөрөнгө
цомог гаргаж хагаад клик клик бүмийн анхны цомог гаргаж хагаад кан миний dreams are made of dream everybody look кан миний зургийн доор street dreams гэж бичсэн байсан байхгүй. Тэг чи яагаад намайг ингэж байгаа гэхээр мань чамд ийм хоч өгсөн юм гээд. Тэгээ энэ хочоор нь би яг одоо энэ одоо тэмцэн юм уу те энэ видео контентоо нэрлээд бас дараагийнхаа цомгийг нэрлээд явж байгаа байхгүй. Тухайн үед бол кад тайлбарлахдаа гудамжинд хүүгд болгонол одоо чамшиг байхыг хүсэж байна. Тийм болохоор би чамд ийм хоч өгч байгаа юм тайлбарлаж байна.